Монголын анхны мэргэжлийн чиг баримжаа олгох Би инженеринг подкаст. Санаачлан хэрэгжүүлэгч Эрдэнэс үйлдвэр технологийн парк. За, ингээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Монгол улсад анх удаа мэргэжлийн гэж хэлж болох эцэг эх өсвөр үеийнхэнд хамтдаа зориулсан Би инженеринг подкастын маань хамгийн анхны дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаар маань илүү мэргэжил сонголтын тухай хүн болгонд тулгамддаг тэр асуултуудад хариулт өгч таны ирээдүйн амьдралыг хамтдаа шийдэхэд туслах зорилгоор энэхүү мэргэжлийн подкастыг хийж байгаа нь илүү онцлог юм а гэж хэлмээр байна. За, энэ удаагийн мэргэжлийн подкастыг Эрдэнэс Монгол нэгдлийн Эрдэнэс үйлдвэр технологийн паркийн компани зохион байгуулж санаачлан хийж байгаа гэдгийг бас дурдъя. Ингээд хамгийн анхны дугаарыг өнөөдөр бас та бүхэнд зориулж нэгэн эрхэм хүнийг урьсан байгаа. Товчхон танилцуулъя. Та бүхний мэддэгээр шинэ Монгол сургуулийн үүсгэн байгуулагч, Монгол улсын гавьяат багш Галбадрах багш өнөөдрийн хамгийн анхны дугаарын урилгыг одоо хүлээн авч оролцож байгаад танд маш их баярлалаа. Баярлалаа. Анхныхаа дугаарт урьж оролцож байгаад их баяртай байна. Тэгэлгүй яг бидний хувьд ч гэсэн Монгол улсын гавьяат багш маш олон хүүхдүүдийн ирээдүйг одоо хөтөч замч болж байгаа энэ хүнийг оруулж бас олон хүмүүстэй уулзуулах болсондоо маш баяртай байна. Тэгээ бидний хувьд маш олон хүүхдүүдэд энэ мэргэжил сонголт хийхэд нь туслах зорилгоор энэхүү подкастыг хийж байгаа. ингээ та өөрийнхөө товчхон танилцуулаад бас үндсэн одоо ямар мэргэжил анх эзэмшиж ийсэн товчхон өөрийгөө танилцуулаач. За, баярлалаа. Тэгэхээр үнэхээр мэргэжил сонголт бол маш чухал асуудал байгаа. Би өөрөө Монгол Улсын их сургуулийн физикийн анги төгссөн. Физикийн багш юм. Тэгээ миний ажлын гараа хөдөө орон нутгаас эхэлж байсан. Тэгээд хотын 10 жил бас багшилж байсан. За, тэгээд өөрөө бас хувийн сургууль байгуулсан хүн байгаа маа. Тэгээд ер нь тэгээ сургуулийн эцсийн үр дүн бол төгсөгч. За, тэгээд төгсөгч нь ямар мэргэжлээр ямар их сургуульд орж сурж байгаа гэдэг бол маш чухал байдаг. Тэгээ энэний тэр үндэс нь бол ерөөсөө сургууль өөрөө тэр мэргэжил сонголтын хөтөлбөрүүдийг карьер төвтэй байх ёстой гэдгийг би юуны түрүүнд хэлмээр байна. Тэгээд одоо мэргэжил сонголтыг ер нь дунд ангид байхдаа хүүхэд сонгох ёстой. Ер нь чиглэлээ олох ёстой. Тэгээд мэргэжлийн тий. Тий, мэргэжлийн гэдэг юм уу, юм сонирхолтой болох ёстой. Аа за. Манай сургууль одоо миний одоо барьдаг юм бол юу гэвэл дунд ангид нь одоо шинжлэх ухааны мэдлэгүүдийг маш сайн өгнө. Хүүхдүүд тэрийг сонирхож үзнэ. Нийгмийн ухаан ч, байгалийн ухаан ч бүгдийг. Тэгээд тэр дотор нь хөгжүүлж ирээд харин ахлах анги руугаа ороод тий одоо 10, 11, 12 дугаар ангидаа мэргэжлийн чиг баримжаатай сурах ёстой. Ингэж сурч чадчихээж л хөгж сонгоо. За, тэгээ бүр ахлах ангийн байгалийн ухааны чиглэл, нийгмийн ухаан гэдэг ерөнхийд нь бас ангилж болно. Ер нь том хоёр л ангилах хэвээр. Түүнээс яг чи физикийн инженер анги ч гэдэг юм уу. Ингэх бол арай явцсан болчих. Яг үнэн. Одоо бид нар ингээд сая Галаа багшийн ярианаас бол нэг тий мэргэжил сонголтын хамгийн анхны алхам бол сонирхлын сонголт юм аа гэж хэлж штэ тий. Тэгээд яг энэ Эрдэнэс үйлдвэр технологийн парк бид нар юуг зорж байгаа вэ гэхээр Монгол улсад инженер мэргэжилтэй хүмүүсийг олон болгоё. Тэр инженерүүд энэ олборлолтоос боловсролт руу шилжиж байгаа энэ шилжилтэнд хамгийн их хэрэгцээтэй байгаа хүмүүс бол энэ инженерүүд. Тэгээ энэ мэргэжил инженер мэргэжлийг яагаад хүмүүс сонирхох ёстой? Одоо би таныг сонирхож байна л да. Анх физикийн ангид орсон гэж байна. Өнөөдөр физикийн багш. Тэгээ Монгол улсын одоо сурган гавьяат сурган хүмүүс шилж болсон байж байна. Ер нь яагаад анх физикийг сонирхсон юм? Яагаад багш физикийн ангид суралцах болсон юм? Ер нь өөрийнхөө сонголтын түүхээс бид нартай хуваалцаач. Тэгээ ер нь бол тэгэл багш их нөлөөлдөг. Аа надад бол одоо Баттэрж гээд математикийн гайхалтай сайхан багш байсан. За, тэр багшийнхаа хичээл дээр суугаад тэр багш маань хүүхдийг их хөгжүүлнэ. Ердийн нэг орох сэдвээ зааж байгаа самбарын өнцөг дээр нэг хоёр бодлого очив. За, түрүүлж бодснууд нь энийг бодож байгаараа л. Тэгээд надад тэр хоёр бодлого л их сонирхол татсан. Энийг бодчихвол журнал дээр онц тавина гээд. Тэгээд журнал дээр онц авсан хүүхэд их баяртай. Тэгэл их сайхан л байдаг. Тэгээ энэ багш шиг багш болох юмсан гэж бодож яваад тэгээд их сургуульд ороод би физикийн анги сонгоод физикийн багш болсон. Тэгэхээр багш маань надад нөлөөлсөн. Нөлөөлсөн. Маш их хүүхдийг хөгжүүлдэг багш байсан. Тэр л их сайхан байсан. Одоо ингээд сонголтыг харахаар одоо орчин үед ийм сонголт хийж шít. Нэг бодлын одоо аав нь хүүдээ мэргэжлээ зөвлөнө гэх хандлага байна. Оо, найз нь найздаа нөлөөлөө сонгочих хандлага байна. За, магадгүй нүдэрээ хараад ингээд янз бүрийн шалтгаанаар хүүхдээ сонголтоо хийгээд. Тэгэхээр түрүүний миний хэлж байгаа шиг дунд ангид нь олон төрлийн байгалийн ухаан, нийгмийн ухаан, гадаад хэл, компьютер юу вэ? Бүх юмд ингээд жигд оролцуулна. Түүнээс дунд ангиас нь ялгах юм биш. Тэгэнгүүт тэр хүүхэд чинь би ямар хичээлд их сонирхолтой, ямар чиглэлдээ би авьяастай гэдгийг мэдэж ирээд сонирхол авьяас хоёр нь нийлээд ирсэн үед одоо чи мэргэжлээ сонгоно л гэдгийг л их сайхан зөвлөнө. За, тэгээд сонгоод ирсэн үед эцэг эхчүүд яг хэлдгээр өөрийнхөө би эмч учраас миний хүү эмч болох ёстой. Би хуульч учраас хуульч, би нэг тийм компанитай учраас миний хүү тэр компани маань аваад явна. Энэ бол бас хоцрогдсон. Хүүхэд чинь өөрөө сонирхоод ирвэл болно. Хүчээр бол тэгж болохгүй. Тэгэхээр ерөөсөө мэргэжил сонголтын үндсийн үндсэн дээр сонирхол байдаг. Сонирхолтой хүн дуртай ажлаа хийж ижил өнөөдөр үнэхээр одоо амжилттай явна, аз жаргалтай байна. Тэгээ эцээ тэр ажил чинь тэр мэргэжил сонголт гэдэг чинь тэр хүний насан туршид нь цуг явах юм байхгүй тий. Цуг явах зүйл. Тэгээ би бол багш болсон. Тэрэндээ дуртай байсан. Багшаа одоо насаараа хийсээр ирлээ, тэтгэвэртээ гарлаа. Тэгэхээр би энэ ажлыг хийсэндээ маш их аз жаргалтай байдаг. Би энэ тэнд яриа хийхээр багш болцгоогоороо гэж их хүүхдүүдэд ярьдаг. Одоо би инженер болцгоогоороо гэж Яг үнэн. ярих юм тий. Тэгээ одоо би танаас нэг юм бас олж харж байна л да. Мэдээж сонголтын хамгийн чухал зүйл нь бол одоо авьяас сонирхол хоёр юм аа гэж та түрүүн хэлж байна яриандаа. Одоо бид нар энэ подкастыг хийхээс өмнө QR код үүсгээд маш олон эцэг эхчүүдээс асуух асуултын жагсаалт авсан юм байна. Тэгээ маш олон эцэг эхчүүд бидний тэр QR санал хүсэлтэн дээр юу гэж хэлсэн гэхээр яг одоо хаврын улирал ирчихлээ. Бид нар сонголт хийх гээд хамтдаа сууж байна. Би хүүхэддээ зөвлөж чадахгүй байна. Яг үнэндээ мэдэхгүй байна. Хүүхдээ мэдэхгүй. Харин тэгэхээр мэргэжлийн мэдээлэл гэдэг юм аягүй чухал байгаа юм аа. Одоо чи мэдээлэл маш олон төрлийн мэргэжил гараад ирсэн. Монголчуудын мэдэхгүй мэдээлэл мэргэжил гэдэг юм уу маш их байж байна. Тэгэхээр бид нар энэ мэдээллийг нээлттэй өгөх. Бид нар МОС гэдэг нэг хэдэн залуучуудаар нийлээд хоёр ч удаа мэргэжлээ сонгох тань гэсэн нэг юм номыг бичиж ирсэн. За. Тэгээ инженер хүн яад ингээд яг инженерээр сурж байгаа оюутан эсвэл дөнгөж инженерээр ажиллаж эхэлсэн хүмүүс өөрсдөө ажлын талбар дээр миний нэг өдөр бол ингэж өнгөрдөг. Би ийм үзэж байсан. Яг ажил дээр гарсан чинь оюутан байхдаа энэ юмыг би түлхүү үздэг байж гэж бодсон. Би зөвхөн байгалийн ухаан инженер юмаа хийгээд байсан чинь надад нийгмийн ухааны ийм ийм мэдлэгүүд маш их хэрэг болж байсан гэдэг маш гоё ингээд яриад байгаа юм шиг ингэж бичүүлсэн. Ийм номнуудыг бид нар гаргасан. Тэгэхээр тэр номыг их авч үзэх ёстой. Тэгээд яг энийг юм яг танайх шиг юм подкаст те ийм яг мэргэжлийн чиглэлийн юмнуудыг эцэг эхчүүд бас давхар сонсох ёстой, хүүхдтэйгээ сонсох ёстой. Тэгээ хүүхдийн авьяасыг харах ёстой. Нөгөө талаас сургууль дээрх багш нар гэдэг чинь одоо эцэг эхчүүдээс илүү хүүхдүүдийг бас их сайн таньдаг байхгүй. Тэгэхээр карьер төв гэж хийгээд ёстой карьер төв нэг сургууль тэгээд очивол цөөх хүүхэд болчих шүү дээ. 12 дугаар анги тэгээд ирвэл тэгээд тэрийгээ дотор нь байгалийн ухаан, нийгэм ухаан гэж байгаа. Тэгээ байгалийн ухаан тал руу нь явуул. Тэгэхээр үнэхээр Монголд бас харамсалтай нь байгалийн ухаанаас зугтах үзэгдэл гарчихсан. Зугтах гэж байгаа шүү дээ. Байгалийн ухааны хичээл сонгохгүй. Тэгэл амар нээний нөгөө ЕШ гэдэг элсэлтийн ерөнхий шалгалтанд оо ноо аваад тэрүүгээр явчих гэхэд физик юм хэцүү санагдаад, математик нь хэцүү санагдаад зугтаагаад байгаа юм. Тэгэхээр энэ бол харамсалтай. Энэ бол юунаас шалтгаалж зугтаж байна гэвэл багш энэ мэргэжлийн багш дутмаг байна. Энэ мэргэжлийн хичээлүүд юм сонирхолтой сайхан одоо дадлагын ажил, лабораториуд тэ үзүүлэх юмгүй ингээд заагдаад зүгээр юугаар яваад томьёогоор яваад юм ингээд хэцүү байгаад байгаа учраас. Бид нар түрүүн танд бас хэлсэн бид нар 21 аймгаар аягүй олон аймгаар явуулж энэ мэргэжил сонголтын яриа танилцуулга хийж байгаа. А тэгэхдээ инженер мэргэжлийн ач холбогдлыг тайлбарлаж хэлж өгч байгаа. Одоо бид нар инженер болооч, инженер болохын ач холбогдлыг хэлж дэлхийн баялгийг ямар салбар бүтээгээд байгаа. Тэр бүтээж байгаа баялаг нь нийгэмд ямар эерэг үр дүн одоо авчирж байгаа. Тэгэхээр та өнөөдөр баялаг бүтээгчдийн эхнээнд орж нийгэмд одоо өөрчлөлт нөлөөлөл бий болгох тэр баялгийг бүтээх оюун ухаан болъё гэвэл энэ инженер болооч гэдэг. Ингээд энэ нөлөөллийн ажлуудыг бид нар өнгөрсөн хугацаанд маш олон хүүхдүүдэд хийсэн байна. Ер нь та түрүүн санаандаа хэлээ эцэг эхчүүд ингээд тулдсан байна. За тэгвэл эцэг эхчүүдэд яг бодиттой өнөөдөр 12 дугаар ангийн хүүхдээ хажуудаа хөтөлсөн байгаа зүг чигээ олохгүй байгаа аавд ээжд та юу гэж зөвлөх вэ? Тэгэхээр хүүхдээ сонс. Тэгээ хүүхдтэй одоо яг л үнэхээр одоо ирээдүйд олон мэргэжил алга болно. Олон одоо чухал мэргэжлүүд гарч ирнэ. Хиймэл оюун ухаан хөгжөөд явна. Тэгээ энд хэн сайхан ажилтай карьер нь өндөр явахыг бол инженер суурьтай хүмүүс л явах юм байгаа. Математик суурьтай хүмүүс. Энэ бол одоо бүр гарцаа байхгүй. Тэгэхээр аль болохоор хүүхдийгээ тэр математик байгалийн ухаан тал руу дурлуулах. За тэгээд би нэг л юм хэлээд байгаа. Харамсалтай нөгөө нийт массаа ярихаар энэ мэргэжлийн багш нь дутагдсан. Физикийн багш, химийн багш ингээд дутагдaltaй байдаг. Зарим сургууль өөр байхгүй байгаа. Тэгэхээр чи тэр үзээгүй бол тэр хүүхэд чинь тэрнээс зугтахаас яах вэ? Тэгэхээр эцэг эхчүүд хүүхэддээ энэ тал дээр одоо багш авч өгөх, зөвлөгөө өгөх, өөрсдөө хэлтэй бол одоо дэлхийн хавтгай болсон гэдэг шиг хаана ч зааж байгаа гоё гоё хичээлүүд нөгөө компьютерийн нэг товчлуур дараад үзэж болоод байгаа байхгүй гадаад хэл дээр ч үзэж болж байна. Тэгэхээр тэр нөхцөлийг бүрдүүлж өгөөд цугтаа миний хөө зүгээр инженер болох хэвээр тэр уул уурхайн инженер энэ гоё шүү гэж ярих биш. Ийм хүмүүс ийм байдгийн гэж подкаст сонсохоос илүү тийм хичээлүүд юм байна миний хүү гэдгийг тэр нөхцөлийг бүрдүүлж өгөх үед нь хамтдаа явах хэрэгтэй. Аа яг үнэн. Тэгээд энэ мэргэжлийн ач тусыг ойлгуулмаар байна. Би бол одоо. Хүүхэд нэг ахлах ангидаа орж ирэхэд нэг 75% нь ч юм уу байгалийн ухаан тал руугаа явдаг. Нэг 25% нийгмийн ухаан явдаг сургуулиуд тийм чиглэл рүү явж чадж байвал Монгол өнөөдөр орон хөгжих гээд байна. Монгол орон байгалийн баялагтай маш их юм одоо үйлдвэрлэл уул уурхаагаас эхлээ гарч ирж байна. Энд нэмүү өртөг шингээгээд ингээ хийж чадах хүмүүс Монгол орон дотор штэ. Энийг ерөөсөө л инженерүүд хийх юм. Тэгэхээр инженерүүдэд хийх тэр ажлын байр, хийх бүтээх юм маш их, тэр үнэлэмж нь ч өөрөө их өндөр, цалин нь өндөр гэсэн үг шүү дээ. Цалин өндөртэй ингээ сайхан амьдрах толгоогоороо ингээд явах боломжууд их байгаад байгаа юм. Тийм, яг үнэ. Одоо Монгол улс нэг үе яваад бол Оюу толгой, таван толгой, уул уурхайн тухай мэдээлэлтэй болцсон. Инженерүүд юу бүтээж чаддаг, юу хийж чаддаг. Одоо саяхны жишээ ярихад л Эрдэнэт үйлдвэр бүх нийтээр нь цахилгааны төлбөрийг тэглэж байгаа. Энэний ард тэр инженерүүд суурьтай хүмүүс л энэ баялагийг бүтээж улс орны хөгжлийг бас үүдэн татаж авч явж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ тэр агуулгаараа бид нар энэ подкастыг хийж өсвөр үеийнхнийг ээж аавтайгаа нийлээд инженер болооч гэдгийг л гол уриалж энэхүү подкаст хүрч байгаа гэж ойлгож байгаа. Би танаас бас их сонирхолтой асуулт маань та хэдэн хүүхэдтэй байгаа гэж? Би 7 хүүхэд. 7 хүүхэдтэй. 10 зээтэй. 10 зээтэй. За. Би яг эцэг хүн талаас нь асуумаар байна тий. 7 хүүхдийн сонголт. 7 хүүхдийн амьдрал. Таны одоо жинхэнэ гарын одоо хуруунд байж. Энэ 7 хүүхдийн сонголтын дунд та яаж оролцов? Алдсан оносон туршлага танд байна уу? Тэг би их залуудаа аав болсон. Тэгээд өөрөө оюутан байсан. 19 настай аав болоод 22-т байж байхад би их сургуулиа төгсөж 3 хүүхэдтэй байлаа. Тэгээ өөрөө нэг яг зах зээлийн орчин нөхцөл эхлээд тэгээд тэр үедээ Япон руу дагуулж яваад Японд манай хүүхдүүд нэлээд боловсрол олсон юм. Том дөрөв нь бол тэгээд тэр чиглэлээрээ жоохон нийгмийн ухаан талдаа хүмүүс багш талдаа энэ тэр хуульч талдаа эдийн засаг талдаа гэсэн юм хоёр нь багш, нэг нь хуульч, нэг нь эдийн засагч гэдэг ингээд сонгосон юм байна. Дараа нь хүү маань ирсэн IT маркетинг гэдгээр одоо Австралид ингээд сураад байж байгаа. За тэгээ хоёр нь жоохон юм байгаа яа. Одоо тэр хоёртой сайн нөлөөлнө. А би бол одоо өвөө хүн учраас зээ нартаа нэлээд сайн нөлөөлж байна. Миний хамгийн том зээ бол одоо цахилгааны инженер болох гээд Японы технологийн коллежид очиж сурч. За хүүгээ ятгацсан. Дараагийнхаа хүүг бас IT болгоно гэд. Хоёр том зээ маань хүү байгаа юм. Тэр хоёрыг хоёуланг нь бас ятгаад өвөө бас сайхан ятгалт хийж болдог хүүтэйгээ ингэж чөлөөтэй ярьж болдог юм байна. Яг аав байх үед чи өөрөө залуухан тэгээд ажилдаа гүйгээд ингэсэн байна. Тэгэхээр үнэхээр л би бас мэргэжил сонголтод нь их нөлөөлж их орох ёстой байсан юм бай. Ёстой ч гэж сонирхлыг их төрүүлж сая би яриад байгаа шиг хүүхэддээ зөндөө юм үзүүлж тэгээ ялангуяа энэ гоё кино үзүүлэх, гоё энэ бүтээн байгуулалт хийж байгаа энэ юмнуудыг одоо Японд нэг гоё тийм дуу байна л да. Одоо газрын одод гэж нэрлэж байдаг. Газрын одод хэн гэвэл ингээд бүтээж байгаа тэр металлургийн инженер, тэр уул уурхайн инженер, тэр том том автоматжуулалт хийж байгаа тэр өндөр хүчтэлийн шон дээр зогсоод байж байгаа хүмүүсийг харуулад ийм хүмүүс бол одоо энэ газрын одод ингээд тэгээд тэр инженерүүдийн тухай юмнууд хийдэг. Тэгээд дараа нь бас NHK нэвтрүүлгээр гоё нэвтрүүлэг гаргана. X project гэх тэ. Яг л ийм зохион бүтээгээд тэр зохион бүтээсний ачаар Япон улсад хөгжил ирсэн. Дандаа инженерүүд. Тэр үед түүх хөдөлсөн гэдэг нэртэй тэр чи бас нөгөө уриан. Бүр те тэр үед түүх хөдөлж газрын одод газрын одод гэж энэ хүмүүс байгаад тэгээд тэр дотроос нэг тод хүн Honda гэж хүн байна те. Honda гэдэг чинь нэг залуу шүү дээ. Honda мотор хийсэн байхгүй. Одоо тэгээд мотоциклийг чи Honda л гэдэг шүү дээ. Вьетнамд яваад очихоор ерөөсөн Honda л гэдэг. Тэр нь мотоциклээ хэлээд байгаа гэж ярьдаг. Тэгэхээр тэгж тэгтэл нь тэр Honda гэж хүн гарч ирээд тэр моторыг бүтээх их шин түүх хөдлөлөө гэх. Тэгээд тэр хүний амьдралаар. Тэгэхээр яг эцсийн дүндээ бол ерөөсөө улс орны хөгжлийг тэр Honda гэдэг моторыг доош ерөөсөө ард нь байгаа тэр инженер хүмүүс тэр газрын одод тэр хөгжлийг эхлүүлсэн, бүтээсэн тэгж байж шинэ цагийг одоо Япон улсад авчирсан гэсэн дүгнэлт хүмүүст ойлгуулж нөлөөлж байна тийм. Япон үнэхээр техник технологийн өндөр хөгжилтэй гарамгай. Тэгээд тэрийгээ дээд сургууль дээр одоо хөтөлбөр энэ тэр маш сайн байхгүй. Яг тийм практик сургалтаа. Тэгээд шинэ Монгол сургуулийг төгсөөд маш олон хүүхдүүд Японд явдаг. Өнгөрсөн жил гэхэд 34 хүүхэд одоо өнгөрсөн 4 сард шүү дээ. Одоо энэ жилийн сая төгслөө. Энэ дотроос 21 нь инженер мэргэжил төгсөж ирсэн. Японд их сургууль төгсөж байгаа. Би тэгээд таны нөгөө хийдэг бүтээдэг энэ олон зүйлсийг хараад хүүхдүүдэд их тэтгэлэг өгдөг юм байна. Тэд нартай бас тэтгэлэг өгөхдөө яг өөрөө тэдгээр хүмүүстэй тулж ярилцаж тэтгэлгийг өгдөг юм байна гэж ингэж ойлгосон. Тэгээ ер нь та тэтгэлэг өгөхдөө ярилцлага хийхдээ яг юуг нь хардгийг? Тийм, үнэхээр одоо олон юм харна. Тэр дотроос яг мэргэжлийг яалтчгүй хардаг шүү. Өнөөдөр одоо тэгэхээр манай бусд хүүхдүүд гомдчих. Гэхдээ манай сургууль юм байхгүй. Дөрвөн ангитай байдаг. Ахлах анги 12 дугаар. Тэрний гурван анги нь байгалийн ухаан. Нэг анги нь нийгмийн ухаан. Угаасаа байгалийн ухаан буюу инженер суурьтай хүүхдийг өгдөг. Тэрийг бол яг сургуулийн захирлууд энэ тэр үзчихээвэл бас сонирхолтой инженерүүд авчираад их яриулаад идэх байхгүй юу. Сургууль дээр мэргэжил сонголт гэдэг 7 хоногт нэг ч юм 2 7 хоногт нэг хүн яриулахдаа голцоо инженер хүнийг тэгээд тэр хүнийхээ ээж өвтэйж байгаа гоё ярьсаар байтал хүүхэд чинь тийшээ явчихдаг. Тийм байх. Одоо чиний энэ одоо подкаст чинь бас тийм хүүхдүүдийг олныг төрүүлэх байх гэж бодож байна. За тэгээ яг явах үед нь чи ёстой яг энэ мэргэжлээр миний хүү ийм нарийн юм их сайн яваараа гээд одоо анхны сэтгэгдлийг бүр цаасан дээр бичүүлж авдаг. Эргэж ирээд ямар инженер болоход эргээд юу бүтээх юм гэдгийг. Яг нэг сургуульдаа тэнцээд тэтгэлгээ авч байгаа хүүхэд чинь ингээд уйлаад баярлаа сууж шин. Сэтгэл нь гоё хөглөгдсөн байж байна. Яг тэр хөглөгдсөн эгшинд нь өөрийнх нь гараар 18 нас 19 настай хүүхдүүд байна шин. Яг өөр өөр нь бичүүлж авдаг. Тэгээ 1% нөгөөд би 1% нь хадгалж байгаа. Чи 1% нь байгаа шиг гэд. Уулзахаараа миний хүн нөгөө шошин буюу нөгөө анхны сэтгэгдлээ мартаагүй өстөх мартаагүй л гээд. Тэгэл яг тэр мэргэжлээрээ чи юу гэж бичсэн бilээ? Би багш нь санаж байгаа штэ гэд яваад байхаар нөгөө хүүхэд тэр лүүгээ яваад байдаг. Тэгэхээр хэн нэгэн хараад тэр юм мартахгүй чи ийм инженер болно гэсэн чи Нобелийн шагнал авна гэж хэлсэн шүү дээ. Чи атомын станц барина гэж хэлсэн шүү дээ. Монголд анхны машиныг чи бүтээнэ гэж хэлсэн шүү дээ гэд ийм гоё гоё юм бүр тодорхой юмнууд бичсэн байдаг. Тэрийг би ерөөс ингээд мартдаггүй байхгүй. Тэр хүүхдүүд. Таны одоо яг дөнгөж саяны ярьж байгаа жишээнээс миний хувьд одоо магадгүй үзэгч одоо олон ээж аавуудын хувьд бас ойлгож авч байгаа гэж бодож байна. Хүүхдүүдтэйгээ маш олон мэргэжлүүдийн тухай хамтдаа танин мэдээч. Яг тэр мэргэжлүүдтэй очиж танилцаач. Ямар ажлын байран дээр ажилладаг, ямар байдаг, юу хийдэг гэд. Ингээ мэргэжлүүдийн тухай танин мэдэхийн хэрээр сонголт өргөн болж тэр дундаа зөв сонголт хийдэг юм байна гэдэг ийм мэдрэмж төрж хүлээж авч байна. Яг үнэ. Манайх бол ингээд дандаа хүн авчирч яриулах биш. Тэр хүнийхээ ажлын байран дээр нь очиж. Тэр ажлын байранд очих ёстой хүүхэд ёстой ингээл өөрчлөлт ш. Бид нар одоо говь үйлдвэр дээгүүр их орж гин. Энэ Оюутолгой, Ухаан ходог тэргээд энэ компаниуд дээр өөрсдөө бүр ингэж зорж очиж асууж байгаа, цаг авч байгаа. Тэгээд яг инженер болъё гэж байгаа хүүхдээ л таслаад аваа явчихж байгаа байхгүй. Хууль чодыг бол тэр яг шүүх танхим энэ тэрд очиж бас нэг тодорхой энд бол нээлттэй шүүх болно, тэрийг үзээч гэдэг юм уу. Нэг ийм байдлаар яг инженерүүд бүр экскаватор юу жолоодод явж байгаа том том хүмүүстэй ингэж уулзуулж яг бүтээн байгуулалт барилга дээр энэ тэр зөндөө очино. Ямар гоё барилга дээр технологи гараад ирсэн. Энэ газар хөдлөлтөөс яаж хамгаалдаг гэдгийг тэр инженер хүн өөрөө ярьж байдаг нь маш чухал байдаг. Тэгээ таны ярианаас миний хувьд ч гэсэн бас ойлгож авч байна. Би бас өөрөө дөрвөн хүүхэдтэй одоо аав хүн. Тэгээд яг өсвөр үеийн хүүхдүүд надад байж байна. Тэгээд ерөөсөө энэ хамтдаа энийг одоо өөрийнхөө хүрээгүй хүсэл мөрөөдлийг гүйцэлгээх биш. Хамтдаа хүүхдийнхээ хүсэл мөрөөдлийг биелүүлэх тэр аяллыг хийх нь эцэг эхчүүдийн хувьд хамгийн чухал юм байна гэж одоо миний хувьд яг ойлгоод сууж байна л да. Манай телевиз үзэж байгаа ээж аавууд ч мөн ялгаагүй одоо хүүхдээ хүчиндэж те ямар нэгэн байдлаар тулгаж шаардаж биш, сонирхол дээр нь үндэслэж хамтдаа шийдвэр гаргаасай гэж ингэж уриалж байгаа юм байна гэж ойлгож байна, зөв. Зөв. Ерөөсөө тий. Гэхдээ ирээдүйд яг ямар болох, яг ямар мэргэжил нь чухал байгааг өнөөдөр ээж аав хүүхдийнхээ өмнөөс өөрсдөө сайн бодоод өөрийгөө хүүхдийнхээ оронд тавиад тэгээ яг сонирхсан ажлаа хийх ёстой гэдгийг хүн болгон ойлгох ёстой. Сонирхсан дуртай ажлаа хийх ёстой. Тэгээ тэр лүү чиглүүлэх, тэгээ тэнд тийм бололцоог нь хангаж өгөх нөхцлөөр тэгж шít физик дээр өгөөд инженер болох байсан чинь би физикээс ааваа айгаад байна. Ээжээ би физикийн хичээл аягүй сул байгаа гэдэг физикийн багшаар давталгагүй гэл. Үгүй бол физикийн маш гоё тийм хичээлүүд байж байгаа. Тэрийг үзүүлье л дээ гэдгээс эхлээд тэгээ яг тэр мэргэжлийнх нь сонирхсон юм сонсонгуутаа гоё үзүүлэх хэрэгтэй. Дагуулж явах хэрэгтэй. Тэгээ найзуудтай нь бас цуг явбал тэр төрлийнх нь тэгээ тэр чиглэлээр дэмжиж одоо үнэхээр YouTube гэдэг нь дэлхийн нэг хавтгай болсон, нээлттэй болсон. Энэ үед бол одоо мэдэж аваад ингээд явуулаад хэрэгтэй. Танай шиг юм подкаст энэнээс дамжуулаад яг мэргэжлийн талаар яриад байдаг инженерүүдтэй маш сайн уулзуулаад яг заавал инженер биш л дээ, сонгож байгаа хүнтэй уулзуулчихад л хүүхдэд маш их нөлөө өгдөг юм аа гэж хэлмээр. Гол юм тий. Тэгээ би одоо таны бас ажлын үр дүн Монгол улсад маань бодитой гарч идэг болов гарч ийн гэж ингэж одоо ойлгодог. Яагаад гэвэл яг одоо Монгол улсын Улаанбаатар хотын ерөнхий архитектор. Одоо танай сургуулийн төгсөгч, таны шавь байж байна. Тэгээ тэр хүн одоо яг ажлын бүтээн байгуулахын салбар дээр ирсэн байна. Тэгээ таны үр одоо ажлын үр дүн бол чи гарч гэнэ үү гэж хувьдаа ойлгож байна. Тэгэхээр та одоо подкастын төгсгөлд те ер нь яг өнөөдөр бид нар энэ хавар болцсон байна. Ээж аавууд яг энэ нэгдэхтэй цаг үе дээр ирсэн байна. Монгол улсын одоо гавьяат багшийн хувьд энэ олон хүүхдүүдийг сургууль мөржлөх үйлсэд одоо гар бие оролцож байгаа хүний хувьд хоёр төрлийн ээж аав байна уу гэж би хувьдаа бодоод байгаа. Нэг төрлийнх нь бол хүүхдтэйгээ дэндүү их зууралддаг. Ёстой нэг бүх асуудалд нь оролцоол хөтлөөл асуудлыг шийдэх гээ яваад байдаг. А нөгөө талын ээж аавууд нь бол бүр хаячихдаг. Оролц. Өө хүүхэд маань өөрөө мэддэг. За яг вэ хүүхэд маань шийдчихвэл тэгэл болоо штэ. Гэл ингээл оролцдоггүй хоёр төрлийн нэг юм сонин ийм хандлага байгаад байна л да. Ер нь тэр ээж аавуудад та юу гэж хэлэх вэ? Тэгэхээр сая хэллээ төгс дэлгэрэх гээд манай 13 дугаар үеийн охин маань Шинэ Монгол ахлах сургуулиа төгсөөд Шинэ Монгол технологийн дээд сургуульд ор төгсөөд яг төгсөхдөө магистрт Йокогамаа яваад дараа нь Йокогамад доктор хамгаалаад Дэлхийн банкнд ажиллаж байгаа сая ерөнхий инженерээр ирсэн. За мөнх Далаа гэдэг хүү Кёотогийн их сургууль төгсөөд нөгөө метроны төслийг бас хариуцаад явж байгаа. Ингээд яриад байвал зөндөө хүүхдүүд байна л да. Тэгээд эцэг эхчүүдэд зөвлөхөд те энэ хүүхдүүдээ бид нар сургууль багш нартай хүмүүстэй ингээд гурвалсан уулзалтыг хүүхдээс уулгаж байгаад багштай нь тэгээд өөрөө байгаад нэг тийм гурвалсан уулзалтыг хийчихвэл их зүгээр байдаг. Тэгээд яг багшийнхаа өмнө өөрөө бас бодож байгаа миний хүү ингээд миний охин ингээд байгаа гэдгийг яриад нөгөө багш бас юм хэлээд хүүхдийг яг тэр үе дээр асуухаар яг дотроос нөгөө хамгийн хоёр сайн мэддэг хоёр хүнийхээ өмнө ярьж байгаа учраас их сайхан ярианууд гарч ирдэг. Тэрийг нэг 20 30 минут л ярьчихад их болдог. А нөгөө талаас мэргэжлийн хүн дээр бас нэг дагуулж очоод ингээ асуучих. Тэгээд ёстой үнэхээр л тэр өөрөө мэд гэж ингэж хэт өөрөөр нь орхиж болохгүй. Бүх юмыг урд дур нь орж хийж болохгүй. Ерөөсөө л нэг хамтрагч юмыг сонсдог сайхан найз нь юм шиг ингэж яриад за яах вэ? Нээлттэй сайхан ярилцъя гэдэг сайхан юм нээлттэйгээр одоо хүүхэд чинь том болцсон юм чинь миний хүү одоо амьдралаа шийдэх гэж байна. Чиний энэ сонголт дараа миний хүү миний охин аз жаргалтай сайхан амжилттай нэгэн болоод явахад чинь маш их хэрэгтэй шийдэл юм байгаа шүү. Одоо зөвхөн өөрийнхөө байдлаар бодохгүй. Одоо зөвлөлтөд ирээдүйг хараад хүнээс зөвлөгөө аваад явъя л гэдэг хэлэх нь чухал. Тэгэхээр танд ч гэсэн ганцаараа ээж аав тэгээ хүмүүстэй уулзаад явахаар ингээд тэгээ өөрөө бас их уншиж судлаараа их чухал штэ. Таны хайртай охин, хайртай хүүгээ аз жаргалтай сайхан амжилттай нэгэн болгож явуулахын төлөө та бас сэтгэх ёстой, суралцах ёстой, унших ёстой гэж хэлье да. Яг үнэ. Одоо эцэг эхчүүдийн оролцоо чухал. За ингээд би эцэг эхчүүдэд хандаж бас та маш үнэтэй одоо зөвлөгөөгөө өглөө гэж бодож байна. Та олон хүүхэдтэй ажиллаж байна. Өөрөө ч олон хүүхэдтэй байна. Тэгээд энэ олон ирээдүй болсон хүүхдүүдэд одоо яг хүүхдүүд тэр ганцаараа зогсож. За магадгүй зарим хүүхдүүд зөвлөд тусгах эцэг эх нь хол ганцаараа шийдвэр гаргах гээд магадгүй найзынхаа одоо юу гэдгийг зөвлөгөөгөөр шийдчих гээд яг энэ ирмэг дээр байгаа энэ хүүхдүүдэд та юу гэж зөвлөх вэ? Тэгэхээр өөрсдөө хүүхдүүд нэг нь өгсөн хичээлийн оноо юм уу тэр юмнаар тэгвэл нэг ороход амар сургууль гэдэг юм уу эсвэл гадаадад явхад гээд ингээд сонгоод байгаа. Ийм сонголт бол маш буруу. Тэгээ хүмүүсийн өөрийн бодол байхгүй байх нь бол хамгийн буруу зүйл. Тэгэхээр өөрөө би юунд дуртай юм бэ гэдгээ өөрийгөө эхлээд нэг чагнаад өнөөдөр үнэхээр би энэ одоо хуульч мэргэжил сонгох гээд байна. Гэтэл надад одоо сайхан инженер болоод явбал бас гоё байна гээд ингээ эргэлзээд ингэж байгаа бол алин найзаа хэлээд аав ээж яах вэ гэхээсээ илүү бас өөрийгөө сонсоод яриад тэрнийхээ дараа би энэ л юм байна гэдгээ бодох яг тийм сэтгэл зүй тийм нас мэдлэгтэй хүн болцсон байгаа байхгүй. Яг одоо энэ нас нь яг тэрэн дээр аягүй тийм чухалчилж ач холбогдол өгч өөрийгөө сонсоод өөрийнхөө шийдлийг ирээдүйн төлөө гаргаарай. За тэгээд тэр гаргасныхаа дараа ааваа, ээжээ, найзаа, ахаа, эгчээ, багшаа би нэг ийм мэргэжил бүр яг сонгочлоо. Тэр нэг сонгоход нэг өдөр байхад л ер нь бараг хангалттай сайн бодох юм бол тэгээ сонгочих. Тэгээд тэрнийхээ дараа одоо хамтдаа мэдээлэлээ цуглуулад тэр лүүгээ зориод өөрөө физикт би уучлаарай физикийн багш учраас физик гэдэг хичээлийг сонгоод байна. Физикт муу байлаа гээд зугтах биш. Гэтэл чи инженер болох гээд байдаг. Физикийн шалгалт өгмөөр байдаг. Одоо цаг байна. Суугаад үзэж болно, зориод үзэж болно. Тэрнийхээ дагуу явбал тэгээ их сургуульд ороод бас шинээр сайхан үзнэ штэ. Хүний амьдрал бол нэг их нэг юмд л их сайхан ингээд өөрчлөгддөг. Өөрөө өөртөө итгэлтэй өөрөө шийдэл гаргах нь хамгийн чухал гэдэг зөвлөмөр байна. Тэгээ би бас одоо нэвтрүүлгийн подкастын төгсгөлд тантай нэг зүйлийн тухай яримаар байсан. Хүн болгон амжилттай байх хэрэгтэй юм уу? Бүх хүн одоо хүнийг амжилттай бол, амжилттай бай, амжилтанд хүр гэдэг энэ одоо магадгүй бараг одоо сүүлдээ залхтал бүгдийг шахдаг. Бүр ингээд бусад хүний өмнө заавал амжилттай байх хэрэгтэй юм шиг. Тэгээ бүр дээрэс нь энийгээ бодитой болгохын тулд гадаад яв. Гадаад явж сур. Гадаад явбал бүх юм болчихож байгаа юм шиг. Ингээд нэг юм хоёр хандлага шахалт яг үнэндээ өсвөр үеийнхний хувьд маш их дарамт болдог гэж боддог. Тэгэхээр та энэ дээр ер нь юу гэж боддог вэ? Тийм. Миний үгнээс бас тэгж сонсогдож магадгүй амжилтын эзэн болоорой гэдэг үгийг би хэлдэг хүн л дээ. Нэг бодлын нөгөө шавь нарт маань. Энэ гэхдээ би чи ер нь амжилттай явна гэдэг амжилт гэдэг үгийг мөн жинхэнэ утгаар аз жаргал гэдэг утгыг бас жинхэнэ утгаар нь ойлгох гэдэг байхгүй. Аз жаргалтай гэдэг бол машинтай хаустай болохыг хэлэх юм уу? Өөрөө сайхан өндөр өтгөн сайхан гэр бүлтэй ингээд сайхан өөрийнхөө дуртай юмыг хийгээ явахыг аз жаргал гэх юм уу гэдэг шиг л амжилтын эзэн болно гэдэг бол яг ингээд шат шатаараа явдаг юм байна. Шат шатаараа явж байхад амьдралынхаа төгсгөлд одоо Масловын онол гэж байдаг ш эхлээд өөрийнхөө хэрэгцээг хангаад явъя. Би дуртай мэргэжлээрээ дуртай их сургуульдаа орлоо гэдэг бол энэ амжилт байхгүй. За тэрийгээ би ингээд төгсөж чадлаа. За яг жоохон нэг жил алдаа суналаа ч гэж ярья. Гэхдээ би төгссөн. Би энэ сургуулаа төгсөх ёстой гэж байгаад төгсөж байгаа нь амжилт. Тэгээд би дуртай ийм чиглэлийн компанид орох ёстой. Ажилдаа орё, энэ амжилт байхгүй. Гэх маягаар ингээд нөгөө амжилт гэдэг тэр шат шатанда амьдралынхаа үе шат болгонд тавиад байгаа тэр зорилгоудаа биелүүлээд жоохон ч гэсэн зорилгоудыг тавиад яваад байхад тэгээ болдог. Тэрийг л одоо ингээл нэг том тавьчаад тэрэндээ хүрэх гэж стресстэй дарамтанд ороод шаардлага байхгүй нь шүү дээ, тий? Байхгүй. Тэр одоо манай шинэ Монголын анхны төгсөгч охин Нобелийн шагнал авна гэж явдаг юм байна. Тэгээд гэхдээ тэр аягүй том зорилго байхгүй. Тэрийг давж байж нэг амжилтын эзэндээ өрөх юм. Тэр том зорилго тавьсан учраас нөгөө өмнөх энэ асуудлууд жижиг болоод их сургуулиудаа ингээл миний саяны хэлсэн тэр их сургуулаа төгсөөд ажилдаа ороод а би тийм компанид ажилламаар юм, тэрийг ажил ийм судалгаа хиймээр юм гэдгийг хийгээ явж байгаа. Тэгээд би ингээд уулзаад чи одоо тэрэндээ стрессгүй шүү дээ багш. Би яг тэрнийхээ дагуу явж байгаа. Гэхдээ миний сэтгэл зүрхэнд маань байгаа боломж бол Нобелийн шагналыг 40 мөчтөд хүн авахгүй 60 70 хувь жиж авна. Тэгээ тэр чиглэл рүүгээ ингээл явж идэл тэгээ өөрөө ингээд хүмүүс яаж явж тэрэнд хүрдгийг гэдгийг аяндаа мэдээд ирчдэг. Токиогийн их сургууль доктор хамгаалсан, Харвардын их сургууль пост доктор хамгаалсан, MIT одоо ажиллаж байсан судалгаа. Тэгээ одоо өөрөө стартап байгуулсан судалгааны компани явж байна. Тэгээ тэрэндээ бол яг стресстэхгүй. Тэгэхээр бол цаад талын зорилго бий гээд яваад байгаа. Эцэг эхчүүд бол хүүхдүүдээ жижиг зүйлээр урамшуулж, жижиг шат шат тавихад нь амжилтын амтыг мэдрүүлж, тэрэнд дурлуулж ингээд бага багаар одоо цаашаа явах нь ёстой байна гэдэг ингэж ойлгохоор. Тийм. Тэгээд жоохон амьдрал үзүүлэх хэвээр, зовлон үзүүлэх хэвээр. Би бол одоо хүүгээ бас жилийн жил авахуулаад нөгөө барилгын нэг бүтээн байгуулалт хийж байгаа юм дээр хүүгээ жишээлбэл нэг жил ажиллуулах жишээ нь. Яг үгүй сурж байгаа үедээ нэг жилийн gap аваад гэхдээ тэр компани дээр орж ирж ажиллаад тэнд хүмүүс яаж ажилладаг, яаж гагнуур хийдэг гэдгээс эхлээд яаж арматур зангидгаас эхлээд яаж хийгээд интерьер дизайн яаж явдгийг хүмүүс ямар тооцоол хийж байгааг яг байгалийн ухаан яг инженер биш ч гэсэн яг тэр талынхаа юмыг маш сайн сураад авдаг. Хүмүүст ингэж ажиллаж үзэх, өөрөө өглөөнөөс орой болтол ажиллах энэ төр чинь хүнийг хүн болгодог. Одоо тэгэл нэг амжилттай болох үндсийг тавьж өгч байгаа. Тавьж өгч байна. За ингээд өнөөдөр бас маш сонирхолтой үнэтэй богино ч гэсэн цаг хугацаанд олон эцэг эхчүүдэд өсвөр үеийнхэнд хэрэгтэй энэ мэдээллийг хамтдаа хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд Эрдэнэс Монголын одоо энэ Эрдэнэс үйлдвэр технологийн парк нь Монгол улсын хэмжээнд 6 үйлдвэр технологийн парк буюу олборлолтоос боловсролт руу шилжих тэр төслүүдийг Монгол улсдаа хэрэгжүүлэх гэж зорж байгаа. Тэгээ энэ дээр хамгийн чухал зүйл бид нар юу гэж харсан бэ гэхээр хамгийн чухал зүйл бол хүн юм байна. Тэр дундаа энийг хийж бүтээх мэргэжлийн инженерүүд, мэргэжлийн боловсруучид энэ нь одоо хамгийн чухал хүчин зүйл юм байна гэдгийг ингэж харж бид нар өнөөдрийн энэ подкастыг бэлтгэж байгаа. Ингээд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч үнэтэй зөвлөгөө өгсөн танд нийт үзэгч ээж аавууд хүүхдүүдийн өмнөөс бас чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр. Баярлалаа. Танай маш сайхан зорилго нь их гоё байна те. Өнөөдөр үйлдвэрлэлээс боловсролт руу орно гэдэг чинь маш чухал. Тэгээ одоо энэ нь өөрөө угаасаа ажлын талбар маш их байж байна. Монгол дотор их аз жаргалтай амьдрах олон инженерүүдийг та нар бүтээж байгаа. Амжилт хүсье та нарт бас. За, баярлалаа. Тэгээ таны хамгийн сүүлд онцолсон ер нь 75% нь инженер суурьтай, 25% нийгэм гэсэн энэ хэсэг бас надад бас маш их таалагдлаа. Ингээд Монгол улс инженерүүдээр хөгжих болтугай, ингээд танд баярлалаа. Тэгээ хамгийн эхний дугаар маань энэ түрээд өндөрлөж байна. Бид нар би инженер подкастаараа мэргэжлийн одоо мэргэжил сонголтын тэр дундаа инженер болох зөвлөгөөг та бүхэнд өгөхийг зорьж байгаа. Дараагийн дугаараараа эргэн уулзъя. Түр баярлалаа. Монголын анхны мэргэжлийн чигээр хэмжээ олгох Би инженеринг подкаст. Санаачлан хэрэгжүүлэгч Эрдэнэс үйлдвэр технологийн парк.